Нийслэлийн хэмжээнд 70,000 гаруй иргэн орон сууцны захиалга өгч төлбөрөө бүрэн болон гэрээний дагуу төлсөн ч байранд орч чадаагүй байна. Үүний улмаас иргэд нийтдээ 1.2 их 80 төгрөгийн хохирол амсаад байгаа юм. Тэд байраа ашиглалтанд орохыг хүлээн 5-аас 11 жилийн хугацаанд түрээсийн байр болоод бусдынд амьдрах болсноо онцолж байна. Иргэн А байртаа болох зорилгоор хашаа байшин машина зарж зээл авч байрны төлбөрөө 100% төлжээ. Гэвч тухайн байр нь санхүүжилтгүй гэх шалтгаанаар талдаа ороод зогссон байна. Ирээдүгээ бодож бүх хөрөнгөө шавхан байр захиалсан түүний хувьд байраа ашиглалтанд орохыг 10 гаруй жил хүлээж байгаа. Тэрээр дээшээ тэнгэр хол, доошоо газар хатуу санагдаж байгааг хэлж байлаа. Би бол дэвтгүүрийн хүн байна. Тэгээ хамгийн гол нь одоо энэ асуудлыг шийдэ одоо хүртэр байргүй ингээд зуны тусланд ингээд байж байна, амьдарч байна. Одоо хүүхдүүдээс ч бас муудалцаа. Одоо ингээд өдний хүртэр одоо байсаа аваагүй, очиж яагаагүй ийм асуудал үүсээд одоо өнөөдрийг хүрч байна. Манайх 100% өгсөн. 22 оны 4 сард 100% төлөлдсөн. Яг нэг их мөнгөтэй шилтэй нэг хүүхэд Америк яваад нэг хэдэн төгрөг олсон мөнгөө арай л ярандал өгсөн юм билээ. Бас нэг хэдэн жил хурааж агаад бэлэн юмд олсон болвол суурнаасаа хямдхан гэхээр нь өгсөн байхгүй. Гэхдээ манайх одоо суурнж байхгүй байгаа. Бид хоёр чинь даалгарчсан хоёр өвгөн хөгшөө хоёр бий. Тэгээ байрчгүй юучгүй нэг хүүхдүүдээрээ ингээд хоног өнгөрөөгөөд тогтооч байхгүй. Би хаан ч юм уу үнэндээ хэцүү байж шүү дээ. Одоо тэгээд мөнгөж байхгүй, байрч байхгүй 4 жил болчих. Өмнө өчнөө хүнээс мөнгө аваад луйвэрдсэн. Барилгын бараг өчнөө жил хүлээлгэж байгаа хүмүүсээ дахиад дараагийн төслөө яг л нөгөө хүмүүсийг залилж мөнгө авсан тэр аргацмаараа машин, байшин юу ч байсан хамаагүй бартардаг өө. Бид нар байрыг чинь бариад юу гэдэг. Одоо бас зах зээлээс хямдхан үн хэлдэг. Тэгэхээр хүмүүс яг болцоогүй хүмүүс за энэ нэрэ үн хэмд юм байна гэж захиалгадаг. Ерөөсөө тэр луйвэрчдийн арга бол тэр. Байртаа олохыг хүссэн иргэд мөнгө санхүүгээр хохирдог, цаашлаад залуу гэр бүл салах, сэтгэл готролд өртөх, амиа хорлох үзэгдэл нэмэгдэж байна. Хохирсон иргэд хууль шүүхийн байгууллагад ханддагч бусдыг залилсан гэмт этгээдүүд нь олцдоггүй байна. Мөн хамаг эд хөрөнгөө зарж борлуулад алга болдог тул буух эзэн буцах хаяггүй болсноор хуулийн дагуу арга хэмжээ авах үйл явц удаашрдаг гэлээ. Иймээс үүнд төрөөс хяналт тавьж ажиллах хэрэгтэйг хуульч Батхүү хэлж байсан юм а. Эхлүүлээд орхисон маш олон төсөл байна. Одоо ингээд суураасаа дээшээ гарцсан эсвэл нэг 5 байр барих хэрэгтэй бол 2-ыг нь бариад тэгээд наашаачгүй цаашаачгүй гацсан юм төслүүд байгаа. За үнэхээр одоо энэ барилгын компанийг буруутгахад бас хэцүү те. Юмны үн айгүй өссөн, корона улсан ч гэдэм юм уу. Тэгэхээр энэ төслөө цаашаа явуулах талаар тодорхой шийдэл гаргаач. Мэддэг чаддаг компаниудын, чадaltaа мэдлэгтэй компаниудыг оруулаад байрандаа ормоор байна гэдэг маш олон хүмүүс байгаа. Энэ хүмүүсийн гол хэлж байгаа юм нь юу гэхээр тэр үнийг бариад чорнд хийгээд биднэрт яг юу үлдэх юм. Хоосон каркас л үлдэнэ, хоосон суурил үлдэнэ. Бид нар бол одоо байрандаа ормоор байна гэдэг асуудал ярьж байгаа. Тэгэхээр энийг шийдэх гэхээр хуулийн дээр нь ямар ч гарц байдгүй. Ямар ч гаргалгаа байхгүй тийм ээ. Насаараа хураасан хөрөнгөө байрны урьдчилгаанд өгөөд алдсан иргэд гадаа цаас барай зогсохоос өөр юу ч хийж чадахгүй байна. Барилгын компанитайгаа холбогдохоор удахгүй байр нь ашиглалтанд орно гэх тайлбарыг хэлдэг. Энэ шалтгааныг сонссоор иргэд 5-аас 11 жилийг үтжээ. Зарим өндөр настан байраа хүлээсээр тэнгэртээ дэвссэн тохиолдолч бий. Иргэд цагдаа шүүхээр хэрэгээ шийдвэрлэхийг хүссэн ч барилга барьж байгаа компани зүгээс хохирлоо барагдуулах боломжгүй учраас шоронд орё гэдэг байна. Иймээс хууль эрх зүйн орчингны даруй бүрдүүлэх, дахиад олон иргэн ийм байдлаар хохирохоос сэргийлэх шаардлагатай байгаамаа.